Аз. Хоророо найзуудын хамт мөсний загасчлал хийж байна. Яв. Бөх. Гүүр хөдөлж байна. Би ч бас барьчихсан. Би ч бас. Би хамгийн их юм шиг байна да. Юу гэсэн үг вэ? Эди үнэхээр их барьжээ. Тийм юм болоо. Юу? Боби нэг илж бариагүй мó? Боби миний эндээс нэг барьж үзэх үү? Үгүй би зүгээр. Хардлаа. Тэндээс сайн баригдана. Баярлалаа Пети. Юунд? Боби азгүй байлаа. Тэндээ байсан бол барьчихгүй юу? Үгүй Пети азтай болоод л тэр. Энэ удаа найзууд чарганы уралдаан хийхин тулд цугларна. Чарга гэвэл яг бид шүү дээ. Энэ удаа бид нэгдүгээр. Нэгдүгээр тийм. Тийм бол болохгүй юу? Сайн хий. Өнөөдрийн шүүгч бол тунтун юм. Тэр чинь би байна. Тэгвэл ингээд чарганы уралдаан эхэлж байна. Бэлдээд. Эхэл. Эди болгоомжтой. Босод хүүхдүүдээс манай зам идүү амархан. Энэ чигээр явгомод бид нэгдүгээр байр шүү. Бид нар нэгдүгээр байранд орж байгаа нь анхных юм байна. Бид өнөөдөр азтай байх уу даа. Хоёрдугаар байр. Гэмснэр гуравдугаар байр. Зүгээр үгүй. Харамсалтай нэгдүгээр байранд орж чадгал байсан. За яах вэ? Энэ удаад аз таарсангүй. Надаас болоод уу? Найзууд гэрлүүгэн буцаад явж байна. Хүүхдүүдээ төр байж байгаарай. Би загас ихийг барьж болох сайхан газар мэдэж байгаа. Маргааш тийш аялаар явах уу? Аяллаа. Тэхүү. Хөгжилтэй байх бахтай. Тэр газар хаана вэ? Мөсөн хисааны ойролцоо байдгийг. Тэгвэл бид нар хаана уулзах вэ? Харин манай гэрийн урдаас галт тэрэгэн суугаад явцгаая. Боби, хүчтэй байгаарай. Маргааш загас ихийг барина шүү. Тийм ээ. Маргааш сайхан зүйлүүд их болно. Маргааш өглөө нь боллоо. Эди, гинт юу болов? Энэ юу вэ? Би ч бас мэдэхгүй л байна. Өглөөрт гараад ардл ингээд дэвдэрсэн байна лээ. Үнэхээр сони юм аа. Яагаад Бобигийнх нь урчхваа? Боби үнэхээр азгүй юм аа. Болохгүй мана. Аялалд дараа явцгаая. Тэгидээ. Тэгэхээстэй. Үгүй, аялалд явсан ч болно. Би тусдаа завинд суугаад явъя. Гэхдээ чи л заваар явбал уучлаарай. Зүгээрээ. Санаа зовлтгүй явж болно. Би ч бас удахгүй дагаад явлаа. За, тэгвэл түр байж байгаа дуулцъя. Би эхэлж хөдөлгөл загсыг бүгдийг барьцгаж магадгүй түргэлье. За.
Бөөби завинд суухын тулд далайн ирэг рүү гүйлээ. За. Ирчихлээ. Оо. Нэрээ. Тор байвал загас илүү ихийг барьж чадна үстэй. Гэртээ хараа тороо авчрах хэрэгтэй. Зав хөдөлж байна. Хизээ гүжилтэй дөрсгүй хүүхэд Найзууд ч бас мөсөн хатан дээр ирлээ. бороо элдүүтэй миний найз дөрсгүй жаад Бөөби зүгээр үсттэй. барам бараа Илүү хараадахаас өмнө хөдөлцгөө. Хаач гар цагуул энд хаалт байсан да. Зав яагаад тэнд байна? Яагаад дахиад ийм зүйл? Бөөби саяхан болсон азгүйтлээсээ болоод ямар ч хүчгүй боллоо. Тэгсэн ч гэсэн бууж өгөхгүй. Сайн байна. Зүгээр гүгээд явъя. Нэг хоёр. Эцэст нь Бөөби амлсан газар хүртэл гүйхээр боллоо. Одоо мөсөн хатанд бараг ирчлээ. ваа Хэри, одоо хаашаа явбал болох вэ? Энэ том юм шиг байна. Аха, тэр зүг рүү яваад үзье. Ойлгодоо. Явлаа. Яна том асуудал гарлаа. Ороо болон найзууд аюултай байдалд орлоо. гал дээр гүйж байна Тэгж болохгүй штэ. Болохгүй. Халдраад арай гэж хөдөлж байна. болохгүй Мачван би хийхүү. Болсон. Рүүди, зүгээр үү? Сэно парара. Рүүди хажим байна. одоо яана Парара. Тэгэхэд Бөөби найзуудтайгаа уулзахын тулд хичээнгүйлэн гүйж байна. Ёо, найзууд хүлээж явгаа да. Гэвч амлсан газар одоо ч гэсэн хол байсаар За. Дахиад иглэх хэрэгтэй. Хэцүү байна. Зүгээр л гэрлүүгээ буцаад явчихгүй. Супер робот Рүүди явлаа. Баггүй нэ, Рүүдиг аварч чадахгүй юм шиг байна. Робби Хөрх бейсбол би шилдэг. би хүчээ илүү сайн гаргая. Ийм газар хүчтэй Бөөби байсан бол сайхансан да. Хөөби завар ирж байгаа энэ зүг рүү ирэх боломжгүй штэ. Тийм штэ. Яна дахиад доош гулсаж байна. юу вэ Дахиад илүү дэвчиж чадахгүй нэ. Яна найзууд аюултай байна. юу болсон бэ Одоо зүгээр дээ. Бөөби Чү. Дүүдүү би татхуулахаар урагшаа хөдлөөрэй. за ойлголоо.
Ангид байна. Үнэхээр баярлалаа Бүби. Чирэг бол бид үнэхээр баларх байлаа. Баярлалаа. Тийм шүү. За юу вэ? Гэхдээ завар явна гэсэн юу болоод яач вэ? Тэр тор аваад эрг рүү буцаад иртэл үнэхээр Боби найзууд дээрээ ирэхээс өмнө болсон зүйлүүдээ ярьсан. Би үнэхээр дуустлаа азгүй юм аа. Үгүй би тэгж бодохгүй байна. Яагаад? Ягаад гэвэл та нарт тусалж чадсан маань аз шүү дээ. Надад илүү баяртай байна. Тийм шүү. Хэцүү зүйл тулгархад найзуудын тусламж нь азыг авчирдаг. Өнөөдөр үнэхээр аз жаргалтай өдөр байлаа. Супер баатрын түүхийг бүтээцгээе. Нарлаг сайхан өдөр байна. Пороро Крон хоёр зурагт ном үзэж байлаа. Тийм ээ, супер баатар байна. Дээрэмчин хөөгөөд босгоноо аварсан байна. Хөөх, үнэхээр гоё юм аа, супер баатар. Крам. Тэгвэл өөрийг уншаад хүү. За, ойлголоо. Тийштэй. Тэгсэн дөрөв бид супер баатрын түүх бүтээе. Крам. Энэ номонд гардаг супер баатрын шиг түүх хийвэл ямар вэ? Үнэхээр гайхалтай. Крам. За. Тэгвэл эхэлхүү. Крам. Эрт дээр үе супер пороро болон Кром амьдран суудаг байжээ. Ямар байна? Гоё. Тэрний дараа юу? Тэрний дараа. Сайхан санаа байна. Пороро Крон! Та нар ичгсэн юм уу? Сайн уу? Пороро Крон хамт хөл бөмбөг тоглохоор явахгүй юм уу? Одоо болохгүй. Юу болсон юм бэ? Супер баатрын түүх бүтээж байгаамаа. Крам. Супер баатрын түүх ээ? Сонирхолтой байх та бүгдээр хамт хий. Тэхүү. Тэгье. Аль хүртэл хийсэй? Тэр хараахан супер пороро болон супер Кром гэж гол дүр байхгүй. Би ч гэсэн супер Кэти. Би ч бас нэг дүр болъё. Супер Эди. Тэгвэл би ч бас Тийм юм. Тэгвэл супер баатар дэндүү их байна штэ. супер баатрууд бие биедээ туслангаа энийг шийдвэл ямар гоё байгаа биз дээ. Тийм шүү. Тэгвэл нэр ч гэсэн өгцгөөе. Бүрүүний тусгай цэрэг гэвэл яах вэ? Бүрэн тусгай зэрэг гинэ. Яста гоё юм байна. Байцаарай. Супер баатрууд ч гэсэн нэг чадвартай байх хэрэгтэй. Нэрээ тиймтэй. Тийм шүү. Тэгвэл супер пороро. Супер пороро хаач байсан хурдан нисэж чадна. Яхуу! Крам. Маш хурдан гүйж чадах чадвар. Гоё юм аа, Крам. Харин та нар Супер Бүби хүчтэй болохоор юу гэж өргөж чадна. супер Эди ухаантай болохоор юу ч байсан хийж чадна. Яп. Бүрэн тусгай цэрэг онгоцгий. Супер Кэтийн маш холоос цансаж чаддаг. Урдын явцгаая. Айлгадаа. Аган хүлээж. За, ямар чадвартай болох вэ? Харин ээ. Супер баатруудад аюул тулгуурлаа найзуудаа туслах хэрэгтэй. За, ороод ир бүрэн тусгай цэрэг явж байна. Тэр үед супер Пэти Рубигийн хоолыг сонслоо. Байцаарай. Туслаарай. Рубигийн гэрээс тусламжиндөө сонсогдлоо. Туслаарай. Руби тусламж гуйж байна. Тэгвэл явцгаая. Бүрэн тусгай зэрэг. Явцгаая. Туслаарай. Бүрэн тусгай зэрэг. Яасан юу болсон? Баларсан юм боллоо. Ороод харъя. Энд ч одоо юу болчихов вэ? Хэдэн өдөр цэвэрлэгээ хийгээг байсан чинь ийм юм болчлоо. Туслаарай. Бүрэн тусгай зэрэг. Ямар байна хүүхдүүд ээ? Супер баатрууд цэвэрлэгээ.
Тэр Тусгай зэргүүд цуглаад цэвэрлэгээ хийсэн чинь үнэхээр сонирхолгүй байлаа. Юу? Хүүхдүүдээ. Надад сайхан санаа төрлөө. Бүрүүний анхэри бол өдгөрлөн ганцаараа дуудуулдаг. Сайн уу найзуудаа? Ганцаараа дуулахаар өдгөртэй юм байна. Бүрүүний тусгай зэрэг. Туслаарай! Бүрүүний зэрэг. Бүрүүний тусгай зэрэг. Юу болсон бэ Хэри? Юу болсон бэ? Ганцаараа дуудуулах сонирхолгүй байна. Тийм үү, тэгвэл бид нар дуулаад өгье. Алим нэг дуулаад үзье. Үнэхээр тэгвэл дуулцгаая. Сайн уу найзуудаа? Бүгдээрээ хамтдаа тоглоцгоё. Загтахгүй боророо. Ингээд Хэри баяртайгаар дуудвал ямар байна? Яасан бэ? Сонин байна уу? Гэхдээ Хэри супер баатрууд биш байсан ч хийж чадах юм байна уу? Тийм юм болов. Ямар нэг юм онцгой байх хэрэгтэй штэ. Крак. Хүүхдүүдээ супер баатрууд дунд нэг дээрэмчин байвал яаж вэ? Болж байна. Тэгвэл дээрэмчин Руди тосгонд гарч Болж байна. Тэгвэл хинэн дээрэмчин болох уу? Би дээрэмчин болбол надад гоё санагдаж байна. Дээрэмчин. Тийм ээ. Супер бороо. Тосгоны хамгаалахын тулд ирлээ. Бүрэн. тусгай зэрэг. Айх юм юу ч алгаа. Дээрэмчин робот илүү том байх хэрэгтэй юм биш үү? Нэрээ тийм шүү. Тэгвэл дахиад. Иймэрхүү байхад болох юм болов? Үгүй ээ, илүү том байх хэрэгтэй. Одоо яг дээрэмчин шиг болж байна. Алив зогс. Дээрэмчин Рудигаас тосгоныг хамгаалахаар бид ирлээ. Гэхдээ дээрэмчин Руди яагаад гарч ирэхгүй байгаа юм? Харин сайн мэдэхгүй л байна шүү. Тэр чинь байна. Дээрэмчин Руди тосгонд ирэх шалтгаан байх хэрэгтэй. Дээрэмчэр үүдий тосгонд амьдрдаг гүнжид сайн болохоор барьцаалахаар ирвэл ямар вэ? Гоё юм байна. Тэгвэл би гүнж болъё тэхүү. Сайхан санаа байна. Болж байна. Дээрэмчин Руди Руби гүнжиг барьцаалахаар гарч ирнэ. Сайн уу найзуудаа? Руби гүнжэм. Буулгачтай. Нана зогс дээрэмчин робот минь. Хурдан Руби гүнжиг болог. Бодохгүй. Руби гүнж минийх. Болохгүй. Би чамайг аварна да. Болохгүй наа. Гарнаас нь болоод ойртож чадахгүй байна. Тэгвэл бид дээрэмчин Рудиг саатуулъя. Тэр хойгоор хороороо гүнжиг авар. Ойлголоо. Алив, ойлгосон уу? Крап. Бид нар энд байна. Энд байна. Дээрэмчээ. Энд байна. Бид энд байна. Бодохгүй. Руби гүнжэм. Ойлголоо. Руби гүнжэм. Баярлалаа та нартай. Хөвчтэй Баярлалаа. Бүрэн. Хоёма. Байцаараа хөвгтөдөө гэхдээ дээрэмчин Рудиг өргөдөлтэй юм аа. Зүгээр л Руби гүнжид сайнаас цаашгүй. Тийм юм байна шүү. Нэр тийм шүү. Сайхан санаа байна. Сонсхоо. Бүрэн тусгай зэрэг дээрэмчин Рудиг хөвөд буцаад ирж байгаа. Дээрэмчин Рудигийн найз Хэри гарч ирнэ. Руди.
Хүнжээ аюултай. Руди босоорой. Юу болсон бэ? Руди анхнаасаа дээрэмч биш байсан. Сайхан сэтгэлтэй робот намайг авраад усанд унснаас болоод л ингэчихсэн юм шүү дээ. Одоо яана? Эвдэрсэн робот байвал надад даатгаарай. За, засаа дуусчихлаа гүнжээ. Руди, нүдэ нэгэрээ. Хэри. Ухаарчлаа. Одоо толгоо өвдөхгүй байна. Эди чамайг зассан. Баярлалаа Эди. Бас уучлаарай сүйтгэсэнд. Зүгээр дээ. Эвдрээд тэгсэн шүү дээ. Одоо бүгдээрээ найзууд болцгоё. Нэрээ юу? Үгүй яах вэ? Рупи гүнжэм. Баярлалаа. Найзуудтайгаа тоглохоор явцгаая. Болж байна. За, Явцгаая. Тэгээд бүгдээрээ сайхан сэтгэлтэй найзууд болов. Ямар байна? үнэхээр гоё. Сонирхолтой байна. Эди мөндөө. Үнэхээр дээрэмчээр үлээж бас найзуулаад сайхан байна шүү. Болж байна. Тэгвэл үгээр Супер Баатрын түүх дууслаа. Бүгдээрээ зураг зураад ном хийвэл ямар вэ? Тэгвэл би зураг зуръя. Ямар байна да? Та бүхэнд ч гэсэн Пороро болон найзуудынх нь хийсэн Супер Баатрын түүх таалагдсан уу? Цэвэрлэгээний мастер. Крон эвлүүлдэг тоглоомоор тоглож байлаа. Ла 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 ла. Кран, бэрчглээ. Кран. Хаач хамаагүй битгий сараач гэж хэлээ үсттэй. Тоглож байгаа тоглоомоо хураа гэж бас хэлсэн биз? Хурдан зэгцэл. Хурдан зэгцэл гэж хэлсэн бидтэй. Болж байна. Би ч бас туслая. Болчлаа. Ингээд цэвэрхэн болчихлоо. Крон. Одоо болтол энийг л авчиж байгаа мó? Яадаг лээ. Цэвэрлэгээ сайн хийж чадахгүй бололтой. Ямар тач зэгцэлсний нь одоо сараачихгүй шүү, ойлгосноо? Баатар. Сайн уу? Цэвэрлэгээ хийж исэн юм уу? Цэвэрлэг байна шүү. Ингээд харсан чинь цэвэрлэгээ сайн хийдэг юм байна тийм ээ? Тийм байна. Рупи Пети хоёр Кроныг ганцаараа цэвэрлэгээ хийсэн гэж боджээ. Та хоёр ирчихсэн юм уу? Би жигнэмиг хийгээд тавьсан байгаа. Хамт явах уу? Хаасан жигнэмиг гой доо. Найзуудыгаа ч гэсэн дагуулад явцгаая. Тгий. Сайн уу? Сайн уу? Хаашаа явж байгаа? Эдийн гэрлөө явж ийн. Эди, хамт явцгаая. Эди. Ороод ирээ. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Руди бас байсан юм уу? Юу хийж байгаа? Эди миний машиныг засч байна. Эди манад очив. Жигнэмиг хийсэн байгаа. Одоохон гарах бэлтгэл хийгээд ирье.
Хорон, баярлалаа. Сая Парарагийн гэрэгч бас цэвэрлэж байсан шүү дээ. Одоо тэгсэн юм зэгцэн чинь. Крам крам. Найзуудын магтаалд баярлсан Крон Эдигийн багжнуудыг цэвэрхэн гэгчин цэгцлэв. Япан шүү. Хорон ингэж цэгслэн гэж бодсонгүй шүү. Крам крам. Кроны гидсэн өссөн бол тээ. Боби хэри хоёр ч гэсэн ирчихсэн байх. Хурдан явцгаая. Тийм үү? Тийм үү? Явцгаая. За, энд байна. Амтрахын идээрээ. Амттай харагдаж байна. Манай Рупи ч яста шилтгэн шүү. Тийм шүү. Крон цэвэрлэгээ сайн хийж байна шүү. Хорон, баярлалаа. Кроны карта. Крон хоолны ширээг цэвэрхэн болгов. Хурдан юм аа. Рупиг их үнэхээр цэвэрхэн болов. Мундаг юм аа, Крон. Үнэхээр цэвэрхэн байна шүү. Баярлалаа, Крон. Хороныг ингэж сайн цэвэрлэлээ эдэг гэж мэдсэнгүй шүү. Цэвэрлэгээний мастер. Цэвэрлэгээний мастер. Тийм ээ, цэвэрлэгээний мастер. Гой. Цэвэрлэгээний мастер Крон гинэ. Гой сонсогдож байна. Цэвэрлэгээний мастер Кроныг танилцуулж байна. Бүгдээрээ баярлалаа. Баяртай. Баяртай. Одоо хаашаа явах юм? Одоо манай гэрлүү явъя. Кроны сэтгэл санаа сайхан байгаа бол та. Крон цэвэрлэгээний мастер гэдэг хочин таалагдсан байна. Найзууд бүгд цугларч Пүүбигийн гэрлүү тоглохоор явлаа. Өчигдөр Хэрийтэй загасчлахаар явсан чинь авраг том загас 5-ыг барьсан. Би харин нэгийг ч барьж чадаагүй. Ямар нэг нууц арга байгаа мó? Зүгээр азтай байсан төдий. Тэгсэн ч гэсэн үнэхээр мундаг юм аа. Тийм шүү. Крон дахиад л цэвэрлэгээ хийж эхэллээ. Би унших гээд гаргаж тавьсан юмсан. Цэвэрлэг мундаг авьяастай юм аа. Үнэхээр цэвэрлэгээний мастер байна. Крон амархгүй цэвэрлэгээгээ л хийгээд байв. Цэвэрлэгээгээ дуусгаад гэртээ харж байгаа Крон юу хийж байгаа юм болоо? Тиймээс ээж баавгань. Ядарчгаж. Крон их ядарсан бололтой. Тийм нэгэн өдөр өнгөрч маргааш өглөө нь боллоо. Рупи ирж байх шиг байна. Би гараад ирье. Ирээ юу Рупи? Сайн уу, Крон? Кран. Дахиад цэвэрлэгээ хийж байгаа мó? Кран. Ном харахаар ирсэн юмсан болохгүй юм шиг байна. Өөр юм хийцгээе. Крон арай хэтрүүлээд байгаа юм шүү. Тэгвэл гадаа гарч цасан хүн хийх үү? Тэгүү. Нэрэ тэгье. Цэвэрлэгээний мастер болгоч бас тийм амар биш ээ. Боби болон Хэри тоглохоор ирлээ. Рупи сайн уу? Дотроо тоглож байгаа. Крон байнгын хичээнгүүдэн цэвэрлэгээ хийх юм аа. Харин тийм. Үнэхээр цэвэрлэгээний мастер гэж байхад та. Манайх руу оръё. Сайн уу, Крон? Бас цэвэрлэгээ хийж байсан байх нэ. Цэвэрхэн байна.
Тэнд бохор байна штэ. Чи дорн цэвэрлжглээ шүү. Бид нар эвлүүлдэг тоглоом тоглож болох уу? Нураахгүй сайн тоглох болно. Тийм ээ. За. Ингээд. Крон эвлүүлдэг тоглоом тоглож чадахгүй байна гэдэг юм уу? Уучлаарай Крон. Тэгвэл өөр юм хийцгээе. Хідүүлээ. Жигнэмэ гэдгүү. Тгий. За. Боби. Баярлалаа. Амтай байна. Уучлаарай. Крон, тэрийг хүртэл цэвэрлэх хэрэг байхгүй штэ. Тийм ээ. Хэтрүүлэх хэрэггүй. Харин одоо юу хийх үү? Тэгвэл ном унших. Крон ганцаараа хийвэл хэцүү болохоор чаахан байж байгаа цэвэрлэгээ хийцгээе. За. За. Ингвэл болно үстэй Крон. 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 Зүгээр үү? Кронд их хэцүү байх шиг байна. Баян цэвэрлэгээ хийх хэрэг байхгүй дээ. Харин тийм. Крон. Жаахан бахар байсан ч гэсэн зүгээр штэ Крон. Тийм шүү. Крон цаашдаа ч хэтрүүлэх хэрэггүй. Дараагийн өдөр Пороро болон Крон юу хийж байгаа бол? Юу вэ? Яаж байгаа бэ? Крон. Битгий толгой эргүүлээд бай гэж хэлсэн бидтэй. Хурдан цэвэрл. Крон цэвэрлэгээний мастераас бохирдуулдаг мастер болчихжээ. Тэглэж гисэн хитрхи их бохирдуулж болохгүй шүү Крон.